Нээсэл хотын тулгымцсан асуудлын нэг нь яа харахгүй цэцэрлэгийн асуудал. Харин энэхүү асуудлыг сүүлийн 2-3 жилд албаныхан аль болох багаар нь шийдэж байгаа гэж хэлж болно. Харин өнөөдөр энэхүү ажлын нэгэн хэсэг болсон жишээ болсон цэцэрлэгийн өргөтгөлийн нээлт боллоо. Тий, одоо тэрний нэг жишээ гэх юм бол манай Чингэлтийн төв орон нутгийн хөгжлийн сангаараа энэ жил 2.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулсан. Тэрний нэг хөрөнгө оруулалт нь өнөөдөр оны одоо юу гэдгийг 15 оноо бас бид сайхан бэлэг дэврэлтэд үдэж байна. Тэр нь юу гэхээр зэрэг манай 43 дугаар цэцэрлэгт ийм нэмэлт бүлгийн өргөтгөлийг одоо барьж ашиглалтанд оруулаад одоо хүүхэд багчуудаа барьж байгаа хамгийн том сайхан бэлэг болж байна. Чингэлтэй дүүргийн 43 дахь цэцэрлэгийн өргөтгөл барилгыг 150-160 орчим сая төгрөгөөр хийсэн байна. Канада технологиор баригдсан энэхүү барилга нь хүүхэд сурахад тохиромжтой мөн духлаг дулаахан гэдгээрээ ялгарч байгаа юм а. Харин энэхүү өргөтгөл ашиглалтанд орсноор Чингэлтэй дүүргийн 9 дугаар хорооны 100 бяцхан багчууд гэртээ цоолждуулгүй цэцэрлэгч явж сурч хүмүүжих боломжтой болж байгаагаараа сайхан мэдээ юм а. За манай Чингэлтэй дүүргийн 43 дугаар цэцэрлэг одоогоор 2 бүлэгтэй 100 хүүхдийн хүчин чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За дүүргийн орон нутгийн хөгжлийн хөрөнгийн сангаар өнөөдөр баригдаж ашиглалтанд орж байгаа энэ нэмэлт бүлэг маань 2 бүлгийн бас 100-аад хүүхдийг сургуулийн өмнөх боловсрал олгох тийм боломжтой орчин нөхцөл одоо сайжирсан. Ийхүү өнөөдөр Чингэлтэй дүүргийн 9 дугаар цэцэрлэгийн хамт олон баяр хөөрөөр дүүрэн шинэ оноо угтан авч болохоор боллоо. Энэ дүүргийн 9 дугаар хорооны цэцэрлэгийн насны 500 хүүхэд багчуудын талан зөвхөн цэцэрлэгт хамрагдаж байгаа юм а. Харин цэцэрлэгийн өргөтгөл ийхүү өнөөдөр ашиглалтанд орсноос хойш 100 хүүхэд цэцэрлэгтээ явах боломжтой болж байгаад 43 дахь цэцэрлэгийн хамт олон болоо Чингэлтэй дүүргийн удирдлагуудын зүгээс нэлээд баяр хөөртэй байгаа юм а. Өдрийн тойлд уян мэдээллээ.